мэндийн ноё татагтай та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Дэлхийн дахинд нас баралтын тэргүүлэх 10 шалтгааны нэг нь сүрьеэ өвчин болжээ. Энэ өвчин эмчлэгдэж эдгэрдэх хэдий ч 2000 оноос хойш 30 сая гаруй хүн нас барж байгаагийн дийлэнх нь Аз болон Африкийн улс орнуудад тохиолдож байна. Хэдийгээр дэлхийн нийт COVID-19 цар тахлын нийгмийн эрүүл мэндийн тулгымдсан асуудал болж байгаа ч бусад халдвар төвчний тусламж үйлчлэгийг охирдуулахгүй байх нь нэн чухал юм аа. Сүрьеэтэй тэмцэх үйл хэрэгт олон нийтийн анхаарлыг хандуулах хүн бүрийн хүчин чармаалт чухал гэдгийг сурталчилан таниулах зорилгоор дэлхийн улс орнуудад 1998 оноос хойш сүрьеэ өвчнөд тэмцэх дэлхийн өдрийг тэмдэглэн ирсэн түүхтэй. 2021 оны энэ өдөр цаг явсаар байна хэмээн дэлхийн нийтээр сүрьеэ өвчнийг устгах амлалтаа биелүүлэхийг анхааруулж биднээс ихий хийж бүтээх эрч хүч, шин санаа, санаачлагтай ажиллахыг шаардаж байна. Монгол улсын дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Номхон далайн баруун бүсийн сүрьеэгийн өвчлөлийн өндөртөө 7 орны нэгд орж байна. Манай улсад бүртгэгдэж буй нийт халдвар төвчний 10% сүрьеэ өвчнээ эзэлж жилд 4000 орчим сүрьеэгийн шин тохиолдол бүртгэгдэж нас баралтаараа халдвар төвчний дотор 1-дүгээрт орж байна. 2020 оны жилийн эцсийн байдлаар улсын хэмжээнд 3329 шин сүрьеэгийн тохиолдол бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 295 тохиолдол буюу 8.6%-аар бүрсэн үзүүлэлттэй гарсан. 2013 оноос 2014 онд хийгдсэн Монгол улс дахь сүрьеэгийн тархалтын түвшинг тодорхойлох судалгаагаар бид сүрьеэгээр өвчлсөн 3 хүн тутмын зөвхөн нэгийг илрүүлж байгааг бол тодорхойлсон. Энэ нь одоо бид цаашид хамтран үйл ажиллагаагаа өргөжүүлж зөвхөн салбар дотроо бус нийгмийн халамж, боловсрал, батлан хамгаалах, хэвлэл мэдээлэл зэрэг төрийн болон төрийн бус дотоодын болон олон улсын байгууллагуудтай үйл ажиллагаагаа нэгтгэн зүтгэх нэн шаардлагатай байгааг харуулж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийн дагуу эрипомицин олон эмэнд эсвэртэй сүрьеэгийн эмчилгээний хугацааг богиносгосноор өвчтөн дээлтэй болсон. Цаашдаа тарилгахгүй богино хугацаанд эмчилгээ хийх боломжийг бол бүрдүүлсэн. Хэдийгээр сүүлийн жилүүдэд энэ өвчнөд тэмцэхийн тулд төсөл хөтөлбөрүүд их хэрэгжүүлж, онцлогоо эмчилгээний сүүлийн үеийн тоног төхөөрөмжүүд онцлоор эмчилгээ хэрэгжилж байгаа хэдий ч өвчлөл, тархалт, нас баралт, доривтой бүр байгааг бол анхаарч ажиллах шаардлагатай байна. Өнөөдөр дэлхийн нийтийг өмнөө сөхрүүлээд байгаа шинэ COVID-19-ийн цар тахлын нөхцөл байдал манай улсад хүн зорилтуудыг авчирч байна. Манай улсад COVID-19-ийн анхны зөвлөгдсөн тохиолдол 2020 оны 3 сарын 10-нд бүртгэгдснээс хойш өнөөдрийн байдлаар 4000 гаруй тохиолдол бүртгэгдэж бүртгэгдэх тохиолдлын тоо бол нэмэгдэж байна. Цар тахлын нөхцөл байдал нь сүрьеэгийн тусламж үйлчлэгэнд тодорхой хэмжээнд нөлөөлөх нь дамжиггүй байна. Сүрьеэгийн эмчилгээтэй өвчтнүүдийн 37% нь диспансерын, 30% нь сум өрхийн эрүүл мэндийн төвийн, 26% нь сайн дурын идэвхтний хяналтанд, 15% нь цахим хяналттай эмчилгээ хийлгэж байна. Дэлхийн дахинд цаг явсаар байна. Бид анхааралтай авч сүрьеэгүй ирээдүйн төлөө хамтдаа хийж бүтээж, сүрьеэгүй эрүүл аюулгүй бүс болохын төлөө хамтдаа хичээцгээе. Анхаарал хандуулсан баярлалаа.